За чулууга юм яг. За өнөөдрийн жинкэн шилдэг чулуу, галтуулын чулуу байж байгаа. Энэ галтуулын чулууг та хаанаас түүсэн гэж бодно? Хануу голын эргээс түүссэн зэ. Хануучийн хөрвөн дундуур урсдаг гоё гоё чулууд авсан. За зэн орсон чулууд халаачлаа. За чулуу халж байгаа орнд бүлэмж рүү очих. Очтой үлээж ой. Чиний юм. Гоё юм аа. Асар том юм байна. Тэжгүй шүү. Урагч өсчлээ. Үсээ янзалчлаа. Аад хэрэгэ. Тэсаа ирэм YouTube channel. Hello folks, hope you all doing good in the hood. Here we are, Baltic Boys, with a special guests at the largest greenhouse in Mongolia. Please welcome Tuxlo. Yeah, beautiful, isn't it? So, nothing Shinduwar. Mach Logo. So well. So our Baltic boys will plant our brand mutton dish. За эхлээ зочдод байна. Зочдод хэлчихэ. За өнөөдрийн нэвтрүүлэгт маань бас холын зочин ирсэн байгаа. Хүн ойрын зочин ирсэн байна. Монгол Сонгосын парламентын хөлгийн дарга улсын хөлгийн гишүүн хадгалтай өнөр бага. Цолгос улсаас зорин ирсэн өмнөд чинчүү мужийн эрдэнэ төлөвчтэй хөлгийн дарга ноён хан ирсэн байна. За тэнтэй танилцах таатай байна. Самбено. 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 Анхудаа ирж байна уу? Монголи처음이세요? 저는 몽골에 이게 처음 왔고 다음에는 눈이 녹고 이 파란 풀이 돋아나는 그 넓은 초원이 펼쳐진 계절에 다시 한번 몽골을 한번 찾아보고 싶다는 생각입니다. 예, 다크디리리. 예. 자, 비토스노들이 고스트다 네트워크를 막 Нава бодог бойс үед бол мах жонхилдэг. Бидний гол үндсэн ажил бол одоо Монгол маха дэлхийд танилцуулах, шарах, амтлах тийм янз бүрийн байдлаар нэвтрүүлгээ бэлтгэдэг. А өнөөдрийн манай нэвтрүүлгэнд оролцож байгаа зочид маань бас бид нарт солон соолны соёлыг бас мэдрүүлэх гэсэн байна. А бид бас ногоон хөдөлмжид ирснээрээ Монголд ургуулж байгаа органик хүнсний ногоогоор бас олон ачралтай гэж хэлсэн. Нөгөө махыг ногоотой гэдэг шиг тийм ээ. Тэгэхээр Уралх юм бол Цэгийн аймагын Төв аймаг хоёр бол хоёлаа ер нь манай Монгол улсын одоо хүнсний хэрэгцээний нийт хүн амын 70-80% хамгийн их гэж байгаа юм стратеги юм хэлдэг байгаа тийм ээ. Тэгээ бид нар ч одоо яг дахны хүмүүс яг тэр нөлгийн нутгаас нэрлээ. Тэгээ жимс ногоо гэж байна. Энэ бүлэмчиг энэ хөдөөж байгаа агропарк яг энэ бүлэмчиг ингэж хөгжүүлж өөрөөр хэлбэл хөдөлмөрийн хуварыг бас хөгжүүлэх ажилтаа орлоготой байх, шууд ажилтаа орлоготой байх боломж нь тийм. Тэгээд стандарт одоо техник нутаг шууд хоол хүнсийнхээ хувьд бол эрүүл одоо шинэтэй тийм ээ. Органик сайхан нарийн ногоонуудыг одоо таних боломжтой. Хоёр тугач маань Өнөөдөр яг юу хийх гэж байгаа товчхон танилцуулаад 3 дахь тоглооч руу бас микрофоно шилжүүлье. За өнөөдөр бид Body Boys бүтэн хоньны голоос таарсан байгаа. Голоосныхаа жижиг дотор хохог ине. Хохог ямар онцтой байсан? Ямар орхог ине? Халуун чулуу. Таарал инэрүүлж ихэд чулууж ихэд. Оо за за. Амар шиг. Ханг маань одоо ямар зовг байх чинь. У리 한국에서 최고의 명절인 설날 먹는 그 떡국을 준비를 하려고 합니다. 아, 우리 한국에서도 워낙 이제 유튜브 방송이 워낙 뭐 활성화되고 워낙 많기 때문에 꼭 이런 음식을 주제로 한 뭐 이런 건 아니겠지만 여러 가지 유튜브 콘텐츠 방송에는 좀 출연을 하고 뭐 그런 경우가 있습니다. Alright folks, our Korean dude is ready to show how to cook his own favorite dish. 떡국. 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 Here we go. Let's go. 이게 이제 주 재료입니다. 떡, 보타네 골. 네, 보타네 골, 약초. 그런 게 있지, 뭐. 괜찮아? 저는 쌀로 만드는 거예요. 이거 물을 펄펄 끓이고, 그러고 이제 육수를 냅니다. 고기를 넣고, 소고기를 넣고. 그러고 난 다음에 이 떡국을 끓는 물에 넣습니다. 자, 야물 주스. 어떤 사항은 떡국. 이쪽에서 떡국이 있대. 떡국이 이렇게 딱 떡국이 이렇게 안다 이 술 와가지고 제모 떡국이하고 떡국은 다르지요? 술이 다르죠. 어울리지. 제 어울리지. 이 술이 어울리지. 자연스레 가스로 가스로 이제.
조금 아니라 요 주름대기를 두고 갔는데. 선생님 어때요? 맛이 좋아요? 좋아? 진짜 맛있다. 꿀. 오케이. 꿀. 맛있어요. Appreciate our Korean dude. 맛있다. 맛있어. 감사합니다. 감사합니다. 진짜 맛있다. 맛있다고 진짜 맛있다. 등산지 한번 하면 마라톤 니스티 있을까? 니까 등산지 한번 해주세요. 화려한. All the boys and fellas at the moment in a large greenhouse. Got it ready to go the tour. 일단은 지금 몽골에서는 아마 제일 큰 온실이 여기일 거예요. 겨울 온실이. 그래서 충청북도가 이런 스마트 팜이 제가 이거 와서 몽골에 와서 이 스마트팜 농장을 보면서 규모라든가 이런 거에 굉장히 하여튼 놀랐습니다. 그리고 제가 몽골의 경우는 특히나 여러 가지 기후 여건이라든가 이런 걸로 볼 때 이 스마트팜 농장이 앞으로도 굉장히 확산될 필요가 있다 이렇게 생각합니다. 몇 톤이 가능하죠? 몇 톤이 가능하죠? 어떤 것들은 어른들 사회가 올해 실패해요. 그렇죠? 이렇을 얘기는 өглөө бүлэмж, хаалга бүлэмж ийг бол Монгол улсад хөгжүүлэхээс өөр арга байхгүй. Гүдээ чухал салбарт бол дандаа ил затгаа одоо хүрсэн дээр ургуулдаг байсан. Одоо бол энэ бүлэмжийн аж ахуй руу шилжснээр одоо илүү одоо хөдөлмөрийн үнц нэмэгдэж, нэмүү өгтөг шингээсэн тийм ээ одоо бүтээгдэхүүн нэг одоо үйлдвэрлэх хамгийн өндөр боломжтой одоо баялаг бүтээгч талаасаа тийм ээ. А улс талаасаа гэх юм бол бид нар ч одоо ингэ нарийн ногооны хэрэглээ бараг 10% бид нар хангаж чадж гинүү гуй дотооддоос. Тэгэхээр сэлэнгэд тухайлах юм бол 21,000 метр квадратыг одоо би бас улсын бүрдийн гүшүүний хуваар төсвийн одоо байнгын хорооны гүшүүний хуваар бас төсвөөр суулгаад замун одоо гадаа тарилцаа хамтын ажиллагааныхаа хүрээнд бас энэ умард чүнчэн мужаас ч гэсэн тийм бас яг энэ ийм одоо хүлэмжийн аж ахуй бас одоо орж ирчихсэн одоо хамтын ажиллагааны хүрээнд бас төвшүүлэх ийм ажлууд зохион байгуулагдаж байгаа. Гол одоо тулах цэг нь бол сэлэнг аймаг Төв аймаг болоод байгаа байхгүй Төвийн бүс. Сайхан үлэмж байна шүү дээ. Чи юу ярьж байгаа? Гайхамшигтай юм. Бидний өмнө ирсэн үлэмжнээс бүр том байна. Том юм. Энэ шиг том байна. Альбаз одоо амтлал үүс. Жиг Монгол өгөрцөө. Өгөрцөө чинь нэг иймэл амттай байдаг да. Энэ уури хангивээс нүүжээсөө жабиан юм байна. Яавэрно. Жохон сортон жохон андаа байна гинэ. Солонгос тий сортон арай жохон өөр байна. Тэгээ шүүсэг амттай юм. Солонгосын өгөрцөө нь одоо өөрөөх нь солонгос сорт гэж яах вэ? Хангуун нь хангуун хүмүүс уу танаа? Хангуун чигмэн уйга품종이 여러 가지가 있어요. 아. 고구마에서 양념을 해서도 먹기도 하고 네. 그냥 날 것으로 그러니까 그냥 금방 금방 이렇게 버무려 고춧가루 하고 식초하고 금방 버무려 먹기도 하고 살랑스초처럼 어떤 연주를 음식 김치 같은 특별 불을 남들다고 썼지 이게 소금을 라슨스 치킨 어떤 그거 하도 넣은 더 치킨 이걸 오이를 약간 이게 슬라이스하게 얇게 해서 이렇게 핵으로 지금 이 시간 알트자가 있지 지금 저도 바이럴다 아무튼 사람 소동 소동 됐어 아 떡국이 정말 맛있었어요 그리고 안 떠요 좀 그치 한국수도 먹었어 뭐예요 예 밑으로 하나 맞춰 이제 공부 더 하든가 해지 이제 아 그래요 기회가 되면 아마 한국에서 꼭 만나기를 아주 기대하겠습니다 예 기대시오늘 많은 드리는 미래를 기대시오 한국이 K-POP, BTS, 또 K-FOOD
K-드라마. K-드라마. 네. 아, 그래서 굉장히 전 세계적으로 뻗어나가고 있으니까 몽골에서도 우리 한국 음식, 한국 문화에 대해서 많은 관심 기울여주시기 바랍니다. 우리 북 타올투удыг үзүүлгээч. Бүгдийн. За. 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 Сайн яваарай. Дараа иргэд бол. Дараа иргэд бол. Ашгүй л гэдэг. За, маха ивдээ. За, барьж байгаа л хэв. Цагаан хэсэг сар. Alright, let's give a cut. Опа, за, махмал бүрэн бүтэн болсон. Хотгогийн сав маань бидэн болчлоо. Nice container. Амхаа ирээд тэгээд шууд болъё да. Нэг гоёноос хийвэл хийчихвээ. Харин жоо олоодаа идэв чинь цул махнууд хийчихээ. Ривиг гоё гоё. За, хоргон дотор хоёр хоньны сүр хий. За, солонгосоос ирсэн юм. Би стекний мах байна. Ийм шага адаг мөн. За, энийг хоньныхоо чэйжин дотор сүртэйгээ хамт ногоон уутаага ингээд цуг хийя. Айлмчит. За, солонгос үкрийн мах, стекний. Энийг Монгол хоньны махтай хохоглоод өнөөдөр янз яваг үед одоо байгаа. Saucy. Ooh, yeah, that's good. За чулуу. Yeah. Өмнө хийжсэн бодлоо өтрийн нэг контент үү. Алтарт галтуулын чулуу. За махгүй. Чулуу. Би. Жаач. Үшээ. За нэг л. Ай. Мөн л яах вэ чиний хэрэгтэй. Зуухаар уучих юм шиг. За. Аа, яг чинь. За бох. За бох. That meat container is filled out and then packed out, ready to go on to the grill. Wrap it up like a gift. Tagansor gift. Махаг одоо тавиад доороос нь гал өгөө дөрвөн талаас нь жигтгэн гал өгч байгаа. Энэ ягаад гэхээр нөгөө ил галаас илүү холдуулаад гадаг шаргалтын нэг илүү жигд болох юм бол гэж хэлж байгаа. Хоёр цагийн дараа яг жигтгэн гоё шаргалтад бэлэн болохоос дотор халам шалгалт очирсан. One another, our spirit is a dawn.
За махан харгай. Ани гүрүүн авчлаа. Хоёр гүрүүн авчи. Паста. Энд дотор юу болж байна вэ? Юу вэ? Шүшин. Яач вэ? Эний юу болж байна? Сурч шүү. Ор түмэ. Listen, Nargi. This is the noise of our side. Smells like Border Boy's spirit. This is our plant in greenhouse. За хоньны цээжинд их хорхор гэдэг чинь энэ байна. Holy Border Boys. Өмөр мөн алж штэ. Юу вэ? Стик. Some side dishes, bro. We got tons of veggies on because we're in a greenhouse. Shut up. За хүмүүсээ манай хоол задрах бэлэн боллоо. Ийшээ ингээд бүгдээрээ сайхан зэрэгээр. Жарай, та бүхэн таатан сойрхон уу? За ингээд ил гал дээр нурманд болсон учраас одоо яг ийм байдлаар байна шүү. Янжуу яа. За энэ галтуул энэ ч үгүй байна. За стейк юм уу байна энэ. Цагаан сос стейк юм уу? Тэгмэ чулуу өрөөр хоол ямар амсгэж шүү дээ. Гоё ээ. Амттай байна. Оо, маш гоё амттай байна. Тэгэд энэ хохгийн чинь одоо бас хараад байсан чинь манайхын ч одоо бетон сав гэж тийм ингээд гоон ажил болдог шүү дээ. Ийм шиг яваа. Хохгийн хэрэг. Тэр их юм ингээд сав хэрэггүй. Сав хэрэггүйгээр тийм ингээд өөрөөр бий ингээд хийж байгаа юм бас онцлог юм байна л да. Хүмжээ яаж вэ? Маш олон төрлийн ногоотой, нарийн ногоон нүртэй ингээд хавсч байгаа гэсэн чинь сайхан болчих шүү дээ. Ер нь бол өнөөдөр бидний амттай юм байна. Зорьсон зорилго бол тэр үсэн нөгөө монголч юм аа. Хүмжээ ногоотой юм. Оо шууд чи тэгээ тэрний нэг илүү их жишээ нь одоо яг энэ сайн хоол ер нь нэг боодгийн одоо агаар ингэ явчихж байгаа юм. Маш гоё амттай болд юм байна. Монгол ус хэрэгжүүлж байгаа энэ хөдөлмжийн аж ахуйн төсөл хөтөлбөрүүдийн хамт манаас дэмжиж байгаа шүүлээ. Тэгээ Монгол өнцөг бол өөртөө юм шин технологи, шин инновац, шин ноу-хау хэрэгжүүлж байгаа бас. Баярлалаа. Баяр хүргэе. Тэгээ бидний өнөөдрийн нэвтрүүлгийн зочин болж урилгыг хүлээн авч оролцсон бас маш их баярлалаа. Аа маш гоё амттай байна. Үнэхээр их баярлалаа. Манай парелинч ногооч энэ хөдөлмжийн аж ахуй бүгдээрээ та бүгд ер нь цааш цааштай басан туу маш гоё дэмжиж дээрэс нь одоо ингэдэг хөдөлгөөрөө бий болж бүтээж байгаа энэ баялагийг болов бас энэ цэнтэй байх талаас нь бас давхар гоё юм хийж байгаа ажлуудтайгаа бас уйлтуулдаг уйлтуулдаг явах их зүгээр юм байна. Одоо Boating Boys ч гэсэн хашаанд бицсэн юм хийж байгаа шүү дээ. Өө тийм үү? Манай сайхан махан үү? Одоо ногоо л хэрэгтэй шүү дээ. Тий. Тий одоо өөр юм бүтээсэн өөр юм бий болгосон тэр сайхан орган ногоо хэрэгтэй шүү дээ. Appreciate all of you inviting Baltic Boys to your place. It's a beautiful greenhouse, almost like a green land. Thank you so much. Yeah. Thank you so much.